зогсоо. Чи хаана байна? Чи хэзээр ирэх гэж байна? Чи чинь амт юу гэж хэлсэн. Зогсоо цагаас алга чи хаагур яваад байна гэж ярих юм. За. Манай өвгөн ч бол бүтэн сар гараа алгуулчихад ирдэг байсан шүү дээ. Хаа урд ий хааш явах вэ? Өө садлан мадлан гэдэг. Ажилтай л бол бүтэн эргэтэй хүн чи ажилтай л байна шүү дээ. Иргэний янаас чи хамаагүй өөсөж болохгүй. Тогоо шалгаа барайд байж ахсан шүү дээ эмгтэн хүн чи. Өөрөнд ирэм чи. За үзэгчд маань тэгвэл охтууд маань тэгвэл сарнай эмэгээ суралцаарай. Тэвчээр чинь ажиллаа яг л юм чи. Тэвчээр. Тэвчээр хүлээж авах хэрэгтэй юм байна шүү дээ охтуудаа. Өчүү тайцвал гэдэг нь их хуцсаг 3 хоног арга өнө гэдэг. Тэр холдохгүй. Таны ерөнхий хаалга цайхан Монгол хувцаа ээж бүрнэр нь өнсөн сайхан харагдаж байна сарнагаа. Тэгээ сарнагаа таны үед ер нь яг залуу байхад таны үеийн залуу хүүхнүүд ер нь ямар хувцаар гойдог байсан юм болоо? За бидний үед ч одоо үйдэн хаан дээр л олдохгүй. Тэгэл одоо нэлээн гангараа дугаан торгонд хилдэл гэдэг байсан да. Тэгэл ер нь даав маав тэр зэгмэрлэг тэгэл янз бүрийн юм өмсдөг байлаа. Та залуудаа ер нь их олон сайхан бүжиглж дуулдаг байсан. Бүжиг гэснээс юу байна? Одоо энэ битбокс гэдэг юм сүүлийн үеийн хүүхдүүд дуулаад байна да. Тийм. Дуу юм уу? Та ямар сайн битдэг юм бэ? Тийм харин би битэн тэр. Та дилетер сайн үздэг. Би тэрийг хараад би юу яа? Шүүмж мэрсэн гэдэг. Америкт бит байдаг тэр хар арьстан хүүхдүүдээс үүссэн гэдэг байна хэ? За. Би эсрэг үздэг. За тэгвэл тийм биш. За. Тийм биш байгаа. Та мэдүү. Мэдэн. Манай энэ одоо энэ дам төржигийн эцэг байсан да. 80 оны айцал байсан юм да. За. Одоо дон дог дорж самдан эдрэ хэдэн хөвгүүд даа тоглох байсан. Манай хөвгүүд ч тоглох байсан. За. Тэднэрээс гарсан юм байна. Тэр хөвгүүд чинь тэр битбокс гэдэг юм чинь анх үүсэн байгуулсан уу гэхгүй юу? Гүй тэр за. Тий. Одоо тэр чи одоо самдан болол бүр их онцгой. Тэг. Ингээд ханиадаг ус. Чи одоо сонсдоо. Одоо чи энийг миний энэ анаах чигээр бит бокс байна гэж бодож сонс. Мэдээ. За яа чи? Нэрээ нэрээ тийм шиг санагдаад явчлаа шүү нэрээ. Тий. Бит бокс шиг л байгаа дээ ерөөсөө. Үүсэлний юм байхгүй юу? Энд чинээс үүссэн байхгүй юу? Аа, за баярлалаа. Бид удлаа яриад Америкийн хар арьснууд хийсэн гэж удлаа яриад. За өнөөдөр бас нэг сонирхолтой. Манай сарнагаа чи ер нь бол орчин үедээ хөлнийлүүлж яваа юм биш үү та? Тийм, хамтлаг дуушдаг би хүцдгийг харддаг. Тийм, за та ямар хамтлаг дуушдаг дэмждэг вэ? Киви их зөв шүү дээ. Аа, охтын киви хамтлаг уу? Киви. Тийм, та ямар дууг нь үзсэн бэ? Та ямар дууг нь сонсдог вэ? Ямар дуу зүгээр санагдсан? Болдгоо шивэл зүгээр дээ. Та клип нь үзсэн үү? Аа. Та дүр нь сайхан таа. Хайтай. Аа. Та түр болдгоо шүү гэдэг дууг мэддгүү. Мэддэг бол үзэгчт маань аялаж өгөөч ээ. Үзэгчт маань сарнагаг ингээд энэ настаа хүнийг юм орч үеийн дууг дуулахар бас их сонин санагдаж яаж магадгүй. Юу вэ? Сака гэж ярьж байгаа. Оо тий, Сака. Сака гоо. Нэрээр яах вэ? Аа. За Сакаго дуулах уу? За бичтэй мэдхгүй дээ. Яг бол тэд нар шиг дуулж ирээсэй болж чадахгүй. Гэ яах вэ? За нэг мэдээ. Их хар их гоё тий. Их гоё имижээ бүрдүүлсэн тий. Их хөөрхөн амтлаг тий. Аа. За та дуулах уу? За нэг тоолол. За тэгээ за. Болдгоо шүү, чи болдгоо шүү. За болох уу? За баярлалаа баярлалаа. Юу? Миний сайхан цай байж, миний сайхан цай. Цай уу. За. Яа, нууруу тааж. Тэгээд ингээ өдөр насны хүн бас ийм орчин үеийн хамтлагийг сонсоод байж ингээд. Тэгээд та ер нь эрэгтэй дуучид хамтлагуудынхаас дуунаас мэдхүү ер нь та ямар хамтлаг үздэг юм болоо? Тийм. Та ер нь их сайн бол үздэг юм биш үү? Үзэн өдөр чинь нэг юм ачаараа хараад зурд үзээ суулж идэв чи. За. Тургтаарч одоо тэр нэг юуны хүлэн би хүлэн муу 666 гэж их өрнө аптаа. Мой хараа. Мой юу? Гайс. Аа тийм эмээ нэг чаддгүй тийм. Бидний доонууд их өргөн тийм юм шиг тийм доо. Тэгээ одоо сүүлийн үед одоо нэг BX. BX их тийм. Айтаа би ерөөсөө тийм дагд болохоор гэртэ бүр өчнөө сургал хийгээ байхгүй. Тийм үү. Тийм. Тэгээ тийг чи их өргөн дуунаа аа юу гэдэг. Тийм. Найс дуулж ийн. Да яагаад энэ юм юу нэ? Нагэт утгүй юм. Имаа манай. Аа. Яг нэг дуулаад. Алуу нагэт утгүй. Аа, за. Куйзэт дуулгүй. Яа, куйзэгийн ямар дуу мэдхүү та? Куйзэ чинь энэ алуула. За. Та дуулаач. Бас гээч үүд бид зэрэглэгтэй. Баяр хөөр тэ байдаг та.
Асууда бит, асууда, асууда бит, хөвчөлтэй. Ямар гоё дуу гэдэг. Таавар мэд гэж. Яаж гоё дуу гэдэг юм бэ миний хүүч? Би өөр ямар дуу мэд сурсан? Юм шиг миний хүүг нүдэ. Оо, сарнагаа. Би ч бас нэг хүүхдийн нэвтрүүлэх үйл мэдгэдэг амар хойлоо. Андуур алдах юм. Үйл мэдэх бишээ, сака бай, сака бай. Сака бай, сака бай. Уучлаарай. Үйл мэдэх маань бас ийм хөөрхөн өөр юм ярьдаг байхгүй юу тань шиг? Тэгээ шиг сайх юм ярьдээ хөөргөө өргөө хөвчөлтэй юм ярьдээ. Тий. Би танд нэг ойлголт таалгачих юм уу? За тий. За тэгээ. Түнтгэр өвгөн түмэн жад. Зара, зара. Хүүе таа чи сайн мэддэг юм биш нэ. Түгүй яах мэдлгүй хайр. За, за танаар ер нь ойлголт таалгаад ими юм шиг байна. Чи өнгөө болно миний хөө. За, за, за. Өнөөдрийн маань сүүдэд цаг нэгтгэсэн маань сайхан болж байна. Тэгээ танд хэлэх үг гэнэ үү? Энэ сайхан нэвтрүүлэгтээ оруулсан одоо чамд баярлаа миний яг. Одоо нэвтрүүлэг маань өндөрлж байна. За. За тэг яах вэ? Одоо яах вэ? Гэхдээ хатдаг хатдаг мадаг ингэ. Үгүй ээ зүгээр та зүгээр сууж, та зүгээр сууж, хатдаг мадаг. Та хатдаг яасаа? Хатдаг өөх гэж авчирсан. Оо за за та зүгээр зүгээр. За за үзэгчтэй ингэ сүнтэй цаг нэвтрүүлэг маань өнөөдрийн дугаар маань өндөрлөх төгч байна. Ингээд ийм сайхан хууч яриа өрнүүлсэн саагагууда маш их баярлаа. Тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлэгт өндөрлөж байна. Тэгээд би нөө мэдлэгээ төвшүүлж хөө. Тийм мэдлэгээ төвшүүлж байна. За тийм. Ингээд юу одоо хамаатан саднууд энэ дээр юу яасаа тэгээд одоо өр хүүхдүүдтэй, ач хүч нартай, би ч одоо олон ач хүчтэй болсон. Тэгэхгүй яг уу дий нас үсэн нас үрсэн. Тэг. За тэд нар ч яг энэ хажууд байгаа юм. Уулзаагүй ойр дуулзаагүй одоо тэр 7 буудлын нийт 7 буудлын орчмын одоо хамгийн өндөр настай цолон баяр та Оод чадахгүй бай. За чадвал энэ цагаан сараар хүү өргөж өхнөөгүй юу? Би нэг очноо гэж байна. Ингээд энэ хилээд өхөө хаа. Өгнөө гэдэг.